Үзэгч та бүхэнд орой мэнд хүргэе. Орон нутгийн болоод улс олон улсын мэдээг хүрэхэд бэлэн болоод байна. Анхаарлаа хандуулна уу. Аймгийн цэргийн штаб Завхан аймагт алба хайж байгаа цэрэг дайчтай эргэлээ. Орон нутгийн төсвийн тодтголд хэд хэдэн өөрчлөлт оруулжээ. Улаангой суманд нийтийн тээврийн үйлчлэгээ үзүүлэх жолооч нар шалгарлаа. Хил хамгаалалтад туслах хүчний зөвлөгөө боллоо. Математикчийн Микен нэрэмжит баруун бүсийн олимпиадад манай аймгийн сурагчид амжилттай оролцсон байна. Дуу миний амьдрал уралдааны 3 дугаар шатны шалгаруулалт явагдаж байна. Үзэгч та бүхэндээ эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүй одоо хүргье. Мэдээлж байна. Цэргийн штабаас нутгийн цэргүүдийнхээ алба хайж байгаа орчин нөхцөл ахуй хангамжтай газар дээр нь танилцах зорилготой цэрэг эргэх арга хэмжээг жил бүр зохион байгуулсаар ирсэн байна. Энэ удаа Завхан аймгийн Завхан дэс суманд байрлах Хилийн 0277 дугаар ангид хугацаа цэрэг алба хааж байгаа цэрэг дайчтай эргээд иржээ. Манай аймгаас цэргийн жинхэнэ албанд 2014 онд татагтан зэвсэгт хүчний 123, 340 Улаанбаатар хотдох зэвсэгт хүчний анги, Хилийн цэргийн тэг 277, 297 дугаар цэргийн ангиудад байлдагч нар алба хааж байна. Нутгийн цэргүүдийнхээ алба хааж буй орчин нөхцөл ахуй хангамжтай газар дээр нь очиж танилцах зорилготой Завхан аймгийн Завхан дэс суманд байрлах Хилийн тэг 277 дугаар ангид хугацаа цэргийн алба хааж байгаа цэрэг дайчтай аймгийн цэргийн штабаас эргээд ирлээ. Завхан дэс сумын ангийн төв болон Хилийн 5 заставд манай аймгийн 170 гаруй цэрэг эх орныхоо дархан хилийг хамгаалж алба хааж байгаа бөгөөд цэрэг дайчдын сэтгэл санаа өдрөх тэнүүн байсан хэмээн цэргийн штабын дарга хурандаа Баатар Эрдэнэ хэлсэн юм а. Цэрэг дайчдын минь бас оршин амьдарч байгаа тэр байр байдал, орчин нөхцөл, эрүүл мэнд, сэтгэл санаа, хангамж эдгээр зүйлүүд дээр нь бид нар бас газар дээр нь очиж танилцах ийм одоо зүйлийг бол бас гол анхаарсан. За дээр нь бол бид ангийн одоо төвд алуу хааж байгаа цэрэг дайчдаас гадна заставуудад харуул дээр одоо өр гүйцэтгэж байгаа хилчин дайчдынхаа амьдрал ахуйтаа бас бид нэр явж газар дээр нь ингээд танилцаад ирлээ. За энэ хугацаанд бас аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Чимэд даргын одоо мэндчлэгээ бид нар бичлэгээр аваач танилцуулсан. Аймаг орон нутгийн хийж бүтээн байгуулалтын ажлаасуудаа бас бид нар бичлэгээр харуулсан. За аймгийн 90 жилийн ойг өгтөж хийж байгаа ажлын талаар бас бид нар цэрэг дайчтай мэдээлэл хүргэсэн. Ийм байдалтайгаар бас хоёр анги байгууллагын хоорондоо хамтран ажиллах энэ төлөвлөгөөний дагуу бие биедээ мэдээлэл солилцсон ийм одоо ажил боллоо. За цэрэг дайчид маань өргөө бол амжилттай сайн гүйцэтгэж байна. Ер нь өнгөлөг, жавхаалаг, өвд зуусан юмгүй, сэтгэл санаа өндөртэй анги байгуулгын удирдлагч гэсэн одоо энэ хүмүүстэй бол цэрэг дайчидтай бол байнга эргэж тойрдог. Ер нь бол сэтгэл хангалуун байгаагаа бол илэрхийлж байсан. За эндээс бол манай телевиз ус та бүхнээр дамжуулж ар гэр аав ээжтэйс нь бас загтал илгээмж авсан. Энийгээ хөргөж өгөөд бас сар шинийн энд дутахгүй болох сар шинээ сайхан одоо тэмдэглэхийг хүсэж өрөөж бас тэр цэрэг дайчдын мэндчлэгээ бид нар бас авчирсан байгаа. Улс нутгийн цэргүүд хариуцлагатай дайчин байж албаасаа хааж байгааг ангийн удирдлага онцлон хэлж байсан гин цэргүүд нутаг оронд хийгдэж буй ажлын талаар сонирхноос санал бодлого хуваалцсан бөгөөд тэдэнд аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын даргын мэндчлэгийг дамжуулж аймгийн 90 жилийн ой өгсөн ажлын талаар мэдээлэл хийсэн гэж байна. Мөн цэргүүдэд ар гэр аав ээжээс нь илгээсэн захиа илгээмжийг гардуулан өгсөн юм аймаг орон нутгаас эргэж ирсэн цэргүүд талархаж байгаагаа илэрхийлээд сар шиндээ сайхан шинэлэрээ хүүн цэргийн албаа нэр төртэй хаагаад очно хэмээн гэр бүлийнхэндээ дамжууллаа. Дараагийн мэдээ хүргэе. Улсын хурлын 1-р сарын 23-ны хуралдаанаар улсын төсөв тодтгол хийсэн. Төсвийн хуульд нэмэлт өөрчлөлт орсонтой холбоотойгоор орон нутгийн төсөвт хэд хэдэн өөрчлөлт оруулахаар болсон байна. Улс орон хэмжиж иргэдийн хэрэглээг танах тэр байтугай хүүхэд халамжийн мөнгийг хүртэл танах шахсан улсын хурлын 1-р сарын 23-ны өдрийн хуралдаанаар Монгол улсын 2015 оны төсөв тодтгол хийсэн. Төсвийн хуульд нэмэлт өөрчлөлт орсонтой холбоотойгоор сангийн яамнаас аймаг орон нутгуудад төсвийг танах хэд хэдэн өөрчлөлт оруулах албан тооцоог хүргэлсэн байна. Бүтэц орон тооны хувьд сумдын засаг даргын хамгийн газрын бүтцэд санхүүгийн албыг байгуулах Монгол улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн төлөө удирдлагын тухай хуулийн дагуу аймаг сумын засаг дарга нэгээс доошгүй орлогчтой байх, төрийн албан хаагч өндөр насны тэтгэврт гарахад 36 сарын тэтгэмж олгодог байсныг өөрчилж, ажилсан жилээс хамааран олгодог болох гэх зэрэг асуудлууд багтсан байна. Мөн зарим агентлаг хэлцүүдэд өөрчлөлт оруулахаар болжээ. Монгол улсын засгийн газрын бүтц өөрчлөлттэй холбоотой аймгийн засаг даргын
дэрэгдэх харьяа агентлагуудын бол бүтцийг бас шинжилэн тогтоосон. За үүний дагуу бол аймагт бол одоо хуучин бол одоо соёлын яам татан буугдсантай холбоотойгоор аймгийн одоо биеийн тамир спорт соёл аялал жуулчлалын газар гэж байсныг бол биеийн тамир спортын газар гэж өөрчилж. За энэс бол бас тодорхой орон тоогийн одоо байгаль орчны газрыг бол байгаль орчин аялал жуулчлалын газар болгож. Энд бол бас энэ тусгай зорилтын шилжүүлж хийж байгаа байгууллагын хувьд бол бас ийм бүтцийн өөрчлөлт хийгдэнэ. За дөрөвдүгээрт нь бол байгаль хамгаалах нөхөн сэргээх үйл ажиллагаанд зарцуулдаг хөрөнгөний хэмжээ бол бас буурч байгаа. За энэ бол хуулинд бол өөрчлөлт орсон доор байгалийн нөөц ашигласны төлбөрийн тухай хуульд өөрчлөлт орсон доор газрын төлбөрийн орлогын одоо 30%-ийг байгаль хамгаалах нөхөн сэргээх арга хэмжээнд зарцуулна гэдгийг бол энэ 30%-ийн хэмжээг бол одоо хуулиар 15% болгож уулгаж байгаа. За ус аршаан ашигласны нөөцийн төлбөр бол 55% байсныг 35% болгож бол тус ус ууруулснаар байгаль хамгаалах нөхөн сэргээх арга хэмжээнд зарцуулахаар одоо аймагт хуваагдсан сангийн энэ зөвлөлтийн мөнгө бол тодорхой хуваар бол бууж энэ тодтолоор өөрчлөлт орох юм. За дараагийн нэг асуудал бол аймаг сумдын одоо орон нутгийн хөгжлийн санд бол бас тодорхой өөрчлөлтүүд орж байна. За энэ төрлийн одоо орон нутгийн хөгжлийн нэгдсэн санг бүрдүүлдэг усын төсвүүд одоо нэгдсэн сан бүрдүүлж байгаа энэ орлогын одоо их өсвөр дутагдж байгаа, буурч байгаатай холбогдуулаад бол өөрчлөлтүүд тусгаснаар аймаг бол одоо үндсэндээ орон нутгийн хөгжлийн санг бол одоо 2,793.4 сая төгрөгөөр одоо бууруулж тодтох ийм өөрчлөлтүүдийг бол орон нутгийн төсвийн одоо өөрчлөлтүүдийг тусгаж орон нутгийн төсвийн тодтолыг бол баталнаа. Сангийн яамнаас ирүүлсэн албан тоотын дагуу энэ асуудлуудыг аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчид засаг даргын зөвлөлт цагаан сарын дараа хуралдаж шийдвэрлэх юмна. 2015 онд нийтийн тээврийн үйлчлэгийг сайжруулах зорилгоор тендер зарлаж микромашинтай жолооч нарыг сонгон шалгаруулахаар Улаанбаатарын засаг даргын 5 газраас шалгаруулалт хийсэн байна. Энэхүү сонгон шалгаруулалтанд 16 жолооч материалаа ирүүлснээс эцсийн байдлаар 9 жолоочийг шалгалтанд оруулж 6 чиглэлд явах жолооч нарын нэрсийг тодруулсан байна. 2015 нийтийн тээврийн үйлчлэгийн зориул нь орон нутгийн сангийн хөрөнгөөс 32.8 сая төгрөгийг төсөвлөн сумын хурлаар баталсан. Орон нутгийн сангийн хуулийн дагуу тендер зарлаж Улаанбаатар суманд нийтийн тээврийн үйлчлэгээ үзүүлэх жолооч нарыг сонгон шалгаруулахар болсон. Үүний дагуу Улаанбаатар сумын засаг дарга 1-р сарын 19-ний өдрийн 14 тоот захирамж гарган нийтийн тээврийн үйлчлэгийг үзүүлэх жолооч нарын дунд сонгон шалгаруулалт явууллаа. Тус шалгаруулалтанд оролцож байгаа жолооч нарыг үндсэн бичиг баримт, техникийн бэлэн байдал, ерөнхий мэдлэгийн шалгалт гэсэн 3 шалгуураас шалгасан бөгөөд эдгээр жолооч нарын нэрс тодорсон байна. Өнөөдөр Улаанбаатар сумын засаг даргатай аль биесны гэрээ байгуулан 2-р сарын 9-ээс үйлчлэгээ жигдруулах юм байна. За Улаанбаатар сумын нийтийн тээврийн үйлчлэгэнд явж байгаа жолооч нарыг 2015 оны сонгон шалгаруулалтыг явууллаа. Нийтдээ 16 жолооч сонгон шалгаруулалтанд орохоор материал авсан. За өнөө жил бол орон нутгийн хөгжлийн сангаас санхүүжилт нь өгч байгаа учраас жолооч нар бол сонгон шалгаруулалтыг бол бас үндсэн материалын битэмжлээд тэгээд жолооч нарын өөрсдийнх нь бичих баримтан дээр багцлж нэг оноо тавиад тээврийн гэрэгсэл энэ ерөнхий байдал дээр нэг багцлж нэг оноо тавиад за мөн жолоочийн ерөнхий мэдлэг гэсэн 3 зүйлээр үндснэлж нийлбэр оноогаар нь одоо шалгаруулалт хийгээд ингээд шалгасан. За комисс бол үндсэндээ шалгахлаар бас 2015 онд нийтийн тээврийн үйлчлэгэнд явахад бол хамгийн гол нь машин зэрэгний ижил байдал, жолоочийн өөрийнх нь одоо бас жолоодох эрхийн одоо ялангуяа Д ангилтай байх хэрэгтэй гэсэн гол зүйлийг онцолж авсан. За мөн одоо зорчигчийн ая тухтай орчин бүрдүүлэлт, тээврийн хэрэгслийн насжилт гэсэн зүйлүүдийг голлож авсан. Тэгээ энэ 16 жолооч үндсэн материал авсан. Энээс 13 жолооч сонгон шалгаруулалтанд орсон. Сонгон шалгаруулалтаас 13 жолоочоос дахиад 4 жолооч бол үндсэндээ энэ сонгон шалгаруулалтын үйл ажиллагаанд оролцох боломжгүй байна. Шууд хасагдах нөхцөлтэй байна гэдээ хасаад цаана 9 жолоочийг бол сонгон шалгаруулалтын материалтай үндэслээд аваад өнөөдөр бол
6 жолоочийг сонгож авсан. За энэ 6 жолоочийг бол үндсэндээ өнөөдөр сумын засаг даргатаа гэрээ байгуулад тэгээд үндсэн маршрутын одоо хуваарлаад ингээд 2015 онд бол нийтийн тээврийн үйлчлэгэнд явах эрхийг олгоно. Их хэдээс юм шиг. Өнөөдөр гэрээ байгуулж байгаа юм чинь яг гэрээ байгуулаад засаг даргатаа яриад засгийн зөвлөл ярьчихсан байгаа. Засаг даргад өнөөдөр байгуулад нэгтгэс чиглэх болоод гэж бодож байна. Тэмцсэн жолооч нар нийтийн тээврийн үйлчлэгээ үзүүлэх эрхийг авах бөгөөд үйлчлэгээг учир дутагдaltaй үзүүлсэн тохиолдолд дараагийн жолооч нар нийтийн тээврийн үйлчлэгээг үзүүлэх эрхийг шилжүүлэх юм а. Өнөөдөр хөлийн туслах хүчний зөвлөл хуралдлаа. Тус хуралдаанаар 2014 онд хийж хэрэгжүүлсэн ажлаа хэлэлцэж алдаа амжилтад дүгнснээс гадна энэ онд хийх ажлын төлөвлөгөөгөө гаргасан байна. Хөлийн туслах хүчний зөвлөлийн хуралдаан боллоо. Тус зөвлөгөөнийг Баруун Түрэн сумын хөлийн 311-р анги, Улаангом сумын хөлийн 245 дугаар ангиас зохион байгуулж байгаа бөгөөд зөвлөгөөнд хөл орчмын сумын засаг дарга нар хууль хүчний байгууллага болон аймгийн удирдлагууд оролцлоо. Туслах хүчний зөвлөлийн хил хамгаалтын чиглэлээр аймаг орон нутгийн ард иргэд хууль хүчний байгууллагатай нэгт холбоотой хамтран ажиллаж хүндрэлтэй асуудалд анхаарлаа хандуулах зорилготой байна. Өнгөрсөн оны хөлийн туслах хүчний зөвлөгөөнөөс 24 заалт бүхий төлөвлөгөө гарган ажилласнаас 60% биелэлтэй хэрэгжсэн байна. Хэрэгжигээ заалтуудыг тус зөвлөгөөнөөр дахин хэлэлцэх бөгөөд 2015 онд хийгдэх ажлын төлөвлөгөөнд дахин тусах юм байна. Хөлийн бомбын асуудал яригдж байна. Иргэд хоорондоо харилцсан визгүүс орчдөг боллоо. Ачаал бол нэмэгдсэн. Цаашид ч одоо нэмэгдэх төлөвтэй байж байгаа. За хөлийн бомбтод гэхэд л одоо хөлийн албан байгууллагуудын ажилчид тэдний одоо үр хөвгтийг одоо хүмүүжүүлэх гэр цэцэглэх ажил бүрэн болцоо байгаа. Засаг дарганы газарт. За одоо үүнтэй холбогдуулаад бас аялал жуулчлалыг хил орчмын нутагт дэвсгэж хөгжүүлэх тийм ээ. Энэ асуудлууд байж байна. За хөлийн одоо хил дамсан малын улаан асуудлынхаа онцлог асуудал байж байгаа. Жил болгон л одоо яригддаг. Ер нь одоо сүүлийн жилүүдийн мал улаалах гэмт хэрэг бол буурсан эдээс талсан зогсоогдоогүй. Харин ч одоо 14 онд бол өсөх хандлагатай байна. Энэ одоо юутай холбоотой гэхээр Орос улсын улсаас эдийн засгийн одоо хямрал өгч одоо холбоотой байна. За манайд ч гэсэн одоо ард иргэдийн одоо гар дээр одоо бэлэн байхгүй холбоотой хамжиргааны дэвшинтэй холбоотой асуудлууд гарч ирж байгаа. Энэ бол аливаа гэмтэр гэдэг бол нийгмийн тэр нөхцөл байдал харилцаанаас л одоо шалтгаалдаг шүү дээ. Тий. Энэ бол 15 онд бас аймжирх чиглэлтэй. Тийм учраас бид нэр энэ хөлийн зөрчлийг одоо зөрчлөөс урьдчилан сэргийлэх, талсан зогсоох чиглэлээр энэ аймаг орон нутгийн удирдлагатай өшөө одоо нягт хамтран ажиллах одоо шаардлагатай байна гэж байна. За энэ дээр бол тэр доод нэгж болсон нутгийн удирдах тийм ээ. Сумдын засаг дарга, хурлын дарга тэр багийн удирдлагуудтай одоо бүрх нэгт хамтран ажиллах шаардлага гараад байгаа. За энд бол онцон тэмцэл хэлэхэд бол сумдын одоо хэсэг өргөцсөн цагдаагийн төлөөлөгч нар байж байгаа. За эдний үйл ажиллагаа бол 14 онд бол маш сайн ажилласан. Энийг одоо бид нар бол батгаж ажиллана. Аймгийн тагнуулын байгууллагатай бас мөн одоо хамтар сайн ажиллаж байгаа. Хэд хэдэн арга хэмжээ зохион байгуулсан. За үүний үр дүнд бол цагдаа тагнуулын байгууллагатай харилцан ажиллагааг одоо сайжруулсан үр дүнд бол хөлийн зөрчлийн илрүүлэлт шийдвэрлэлд 13 оноос 14 онтой харьцуулж байна тийм ээ. Энэ үед бол ингээд харахад 28% одоо буурсан байж байгаа. Тэгээ энэ амжилтаа бол бид нэр цаашид батгаж ажиллана л гэж үзэж байгаа. Хил дээр хамгийн их гардаг зөрчил бол малын улгаа байдаг. Тэгвэл тус зөвлөгөөнөөр аймаг болон хил дамсан малын улгаа бууруулах, таслан зогсоох чиглэлээр иргэд хууль сахиулах байгууллагууд нэгт холбоотой хамтран ажиллах чиглэл гаргахаар ярилцж байна. Мэдээллийн хөтөлбөр сонгоо үзэж байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Дараагийн мэдээллийг хүргэе. Монгол Улсын гавьяат багш Авшин Бэкэ агсны нэрэмжит Баруун Бүсийн математикийн олимпиад анхудаа Баян-Улгийн аймаг зохион байгуулагджээ. Тус олимпиадад манай аймгийн 30 гаруй сурагчид оролцож 21 медалийг хүртсэн амжилттай ирсэн байна. Монгол Улсын гавьяат багш Авшин Бэкэ агсны нэрэмжит Баруун Бүсийн математикийн олимпиад анхудаа зохион байгуулагдлаа. Баян-Улгийн аймгаас төрөн гарсан их эрдэнэт нь сургууль хүмүүжүүлэгч Монгол Улс даяар Бэкэ багш хэмээн алдарсан академик доктор профессор Монгол Улсын гавьяат багш Авшин Бэкэ агсны нэрэмжит Баруун Бүсийн математикийн олимпиад анхудаа зохион байгуулагдаж байна. Уг өргөн цар хүрээтэй нэр хүндтэй анхны олимпиадад Баруун 5 аймгийн өсвөрийн математикчид оролцож авьяас бэлэг ур чадвараа сорин өрсөлдлөө. Манай аймгийн хувьд Улаангом Өмнө Говь сумын 30 гаруй багш сурагчдаас бүрдсэн баг оролцсноос 8 наалт 4 мөнгө 9 хүрэл 12 тусгай байр эзэлсэн амжилтыг гаргасан байна. За сая Баян-Улгийн аймагт болсон
Орлын багш доктор профессор Меха Окшин нэрмжит олимпиаданд манай аймгийн төвийн аймгийн баг дээрээс нь өмнө гой сүмэн баг 2 баг математикийн олимпиаданд амжилттай оролцоод ирлээ. За амжилттай оролцсон багийн бүрэлдэхүүн төвхтэд багш нар та бүхэнд бас амжилт баяр хүргэж байна. За энэ олимпиадын онцлог нь болохоор математикийн олимпиад, за стандарт олимпиад, дахиад 30 метрийн стандарт олимпиад, 31 метр нь стандарт бус буюу жинхэнэ уралддаг олимпиад. Ийм хоёр төрлөөр олимпиад явагдсан. 2-аас аваад 11 дугаар ангийн сурагчид, дээр нь багийн багш нар, 12 дугаар анги, тэгээд багийн багш, дундын багш гэсэн ийм ангиллаар баруун 5 аймгийн хэмжээнд явагдсан ийм олимпиад жил бүхэн уламжил болж энэ олимпиад явагдана. Оролцсон сурагчдын баруун бүсийн математик олимпиад өргөн цар хүрээтэй болж байсныг хэлж байсан юм. Харин сэдвийн хувьд маш хүнд бодлогод ирсэн гэж байсан юм а. За 50-60 төгт оролцсон л гэсэн юм да. Баруун бүсд болохоор анх удаа оролцож байгаа. Тэгээ аймагтай бол жил болгоно оролцдог. Тэгээд энэ жилийн материал бол бас хүнд байсан. Тэгэл чатгаараа удаа л амжилт эзэлсэн дээ. 5 аймагаас болж байгаа болохоор маш олон найзтай болсон. Тэгээд сайхан байсан да. 30 гаруй хүүхэд оролцсон гэсэн. Стандартын олимпиад нь нүуний урд урдынхаас илүү хүндээс харин аймгийнх нь илүү хялбар болсон гэсэн. Тэгээд стандартын бодлогон дээр нүуний бидний бодож байгаагүй нэг зарим бодлогод бас ирсэн. За математик хичээл хичээлж оюун ухааны хөгжүүлээрээ. Энэ олимпиадад бага дунд ангийн багш нар оюун ухаанаараа өрсөлдлөө дунд ангийн багш нарын дунд явагдсан. Стандартын олимпиадад 32 багш өрсөлдсөнөөс цогцлбор 1-р сургуулийн багш Батгэрэл 3-дугаараар эзэлсэн байна. Аймгаас бол энэ баруун бүсийн олимпиадад нэлээд ач холбогдол өгч хүүхдүүдийг баг болгоно оролцоход дэмжиж тусалж оролцуулсан. Боловсрол соёлын газар болон боловсрол соёлын газрын тарх, боловсролын газрын мэргэжилтэн төмөрхөн нартай бол маш их баярлж байгаа. Олимпиадны хувьд бол ер нь сэдв боломжийн байсан. Гэхдээ харьцангуй хөндлөлтэй мэдээж манай хүүхдүүд бол ер нь оноо бол боломжийн маш сайн авч ирсэн. Урд нь баруун бүсийн олимпиад баян уйлгийн ховд ус гэж ээлжилж явдаг байсан. Тэгээ одоо энэ жилээс бол баян уйлгийн яг энэ жил явж байгаа олимпиад болохоор Микэ багшийн нэрмжит олимпиад жил болгоно уламжлал болгон зохиогдохоор болсон гэсэн. Одоо жил болгон баруун бүсийн олимпиад баян уйлгийн аймагт явагдана. Мөн манай аймаг дээр бол баруун бүсийн олимпиад Тэсо компани зохион байгуулдаг олимпиад явагдана. Одоо 3 дугаар сарын сүүлээр явагдах гэж бодож байна. Мөн баруун бүсийн математикийн олимпиадны үеэр Баян Улгийн аймгийн үндэсний тоглоом болох мөсөн хорол тоглоомыг бусдын аймгийн сурагчдад зааж сургах түгээн илрүүлэх зорилготой сургалт явуулсан байна. Тус сургалтын дараа тэмцээн явуулсан бөгөөд манай аймгийн 2 сурагч хүрэл медаль хүртсэн амжилттай гаргасан байна. Баян Улгийн явагдсан математикийн олимпиадын 2 дахь өдөрт нь бол хүүхдүүдийн дундад энэ Баян Улгийн үндэсний тоглоом Тогис Хумаалах буюу мөсөн хоргол гэсэн тэмцээн сургалт явуулсан байгаа. Сурагчид энэ сургалтыг заагаад тэгээд дараа нь сурагчдынхаа тэр сургалтанд хамрагсан сурагчдын дундад тэр 4 аймгийн хүүхдүүдийн дунд энэ тэмцээнийг явуулсан байгаа. За энэ тэмцээн нь болохоор олон улсын хэмжээнд явагддаг юм тэмцээн юм байна. Тэр Баян Улгийн тэр багш сурагчдын ярьж байгаагаар бол энэ тоглоомыг тоглолцсон хүмүүс бол сэтгэх чадвар нь бол илүү одоо өндөр хөгждөг маш тийм үндэсний тоглоом аа. Нэг хэсэг бол бас яг тоглохоо болоод одоо сүүлийн үед дахиад ингэ сэргийж байгаа юм тоглоом гэж хэлж байна лээ. Тэгэхээр энэний одоо улсын авраг нь бол 2 сард явагдах юм байна. Бас манай тэгээд Баян Улгийн аймагт энд бас ингэж оролцоороо бас аймгийнхаа багш сурагчид бас энэ тоглоомыг гэж өрнөөж ингэж яагараа гэсэн байгаа. Энэ тэмцээнд манай багаас 4-р ангийн сурч улс бол 6-гийн 7-р ангийн сурч алтчнаар оролцсон. Насны ангил байхгүй. Одоо 4-р ангийн сурагч маань 12-р ангийн сурагчтай бол тоглосон байгаа. Тэгээд энэ хоёр сурагч маань яг энэ тоглоомын ангилал тэмцээнд хоёулаа 3-р эзэлсэн байгаа. Энэ тоглоом нь хамгийн гоё нь бол 21 өтөх. Хамгийн гоё нь ингээд хорголоо тоолж авах юм байсан. Тэгээд энэ тоглоомыг сургуулаар ингээд тоглох юм бол их сайн үр ашигтай. Тэгээд математикийн талаар их сайн мэдлэгтэй болж авах гэж бодож байна. Энэ хичнээн хүүхд өрсөлдөв яг сургалтын номтой. Эмэгтэй ангиллалд бол 5 хүүхд өрсөлдсөн, эрэгтэй ангиллалд нэг 6-7 хүүхд өрсөлдсөн байна. Тус олимпиад аймаг улсын олимпиадны өртөл хүүхдүүдийн бэлтгэл оюун ухааныг шалгасан олимпиад болсныг мэрэгчлэнүүд хэлж байсан юм. Баруун бүсийн олимпиадад амжилт гаргасан нийт зурагчдаа баяр хүргэе.
MBC телевиз Харьхран зураг FM хамтран зохион байгуулж байгаа Дуу миний амьдрал уралдаанд 3 дахь өдрийн амжилттай үргэлжлэж байна. Өнөөдөр 3 дугаар шатны шалгаруулалт явагдаж байгаа бөгөөд 35 оролцогч өрсөлдөж байна. Харьхран зураг FM 103.3 MBC телевизээс зохион байгуулж байгаа Дуу миний амьдрал уралдаанд 3 дахь өдрийн амжилттай үргэлжлэж байна. Энэ тэмцээнд авьяас чадвараар өрсөлдөхөөр 50 гаруй залуус бүртгүүлснээс 3 дугаар шатны шалгаруулалтад 32 оролцогч авьяас чадвар дуу хоолойныхаа цар хүрээг шалгуулж байна. Шүүгчдийн хувьд шүүхэд хүндрэлтэй увсын залуус авьяаслах чадварлаг байна хэмээн дүгнэж байсан юм а. За дуу миний амьдрал одоо уралдаанд 2 өдрийн турш одоо үргэлжилж одоо өнөөдөр 3 дугаар шатны үргэлжилж байна. Тэгэхээр одоо 3 дугаар шатны аль хичнээн оролцогч одоо тэмцээд байна. За 2 дугаар шатны төгсгөлд 34 дуучин сайхан залуучууд үлдсэн байна. Тэгээд өнөөдөр 3 дахь өдрийнхөө одоо шалгаруулалт буюу 3 дугаар төр шатанд одоо 34 хүн оролцож байгаас өнөөдөр бид нэр 4-өөг 15 хүн авах юм бодлоо. За 4-р шатныхаа мань одоо шалгалтанд үлдсэн хүмүүсүүд 3-р сарын 10-нд Ойр төгжимчгийн театр дээр одоо гала концерт тоглохдохоор таасч бодож байна. Ер нь энэ манай залуучуудын залуу дуучдын ардын авьяаснуудын хөгжих одоо гэж хэлэх үү тийм ээ. Энэ хөгжил бол одоо их мундаг болсон байна. Энэ дуулж байгаа залуучууд одоо хамгийн дээд нь одоо 60 настай хүн орж ин жамбал гэдэг дуучин. Доолт нь одоо тэгээд 14-5 та хүүхдүүд ингээд ороод ийм өргөн хүрээтэй ийм сайхан дууны наадам болж байна. Өөрөөр хэлбэл энэ ч одоо нэг өөр монголоор ч юм уу хаан ч юм энд явдаг авьяасдаг үндэстэн нөгөө авьяасыг орсууд гэдэг ч юм уу. Ийм маягтал одоо өөрөөр хэлбэл хэлж байгаа ш. Нэр үндэс нь бол нэрний өөр болохоос бидний наадам бол их олон төрлөөр дууны олон төрлөөр жишээлбэл одоо хип хоп тэг рок, за эстрад, тэгээд ардын дууны, за тэгээд бүр одоо уртын дууч одоо орж ирж байна. Ер нь өргөн хүрээтэй манайхан хичээлдэг энийг сургуульдаг тэгээд дуулах хүсэлтэй өчнөө залуучууд байна гэдэг нь энэ одоо наадмаас харагдаж байна. За энэ наадмыг одоо 103.4 гэдэг FM Харьхран зураг, за тэгээд MBC телевиз одоо хамтран зохион байгуулж байгаа энэ ивент тэтгэгч байгууллагуудтай бас талархлаа илэрхийлэх нь зөв бахаа гэж ингэж бодож байна. Бид одоо яг хараахан тэр гэсэн нэр бол гараагүй байна. 3 шүүгч сууж байгаа энэ шүүгчдийн одоо 2-1-ийн харьцаагаар төгсгөлийн шатны одоо 3 дугаар шат 4 дугаар шатны шалгаруулалтанд хүмүүс одоо ингэж орох юм аа. Ингэж их сайхан амжилттай явж байна гэж хэлдэг. За тэгэхээр одоо шүүгчдийн хувьд маань одоо шүүхэд хэр хүндрэлтэй оролцогч маань одоо хэр оролцож байна? За оролцогчид тодорхой хэмжээгээр бас 50-60 одоо оролцож байна. Дууч ерөнхий хүмүүсийн авьяас бол сайн байна. Уралдаан тэмцээн юм чи одоо тэгээд нэг нь төрүүлнэ, нөгөө нэг хэсэг нь хоцрон тийм ээ. Тийм учраас одоо уралдаан их сайхан болж байна. Манай аймгийн залуучууд их сайхан авьяастаа гэдэг нь одоо мэдэгдэж байна л да. Ер нь бол аймгийн одоо залуучуудын байгууллага ямар нэгэн олон нийтийн байгууллага тэгээ хэвлэл мэдээллийн байгууллагуудаас ийм уралдаан тэмцээнүүдийг залуучуудын дунд үе үе зохиож ивэл одоо шинээр авьяас нь тодруулах тийм үйлсэд бас их сайхан хувь нэмэр оруулах юм байна гэж би бодож байна л да. Одоо сайхан хүүхдүүд байна. За яг нь хүмүүсийг сайхан дуулж байгаа болохоор бас шүүхэд бас жоохон хүндрэл байна. Тэгвэл одоо үннээр нь гарна доо асуудал бол яг оролцогчдын хувьд сандрал их байснаагаа хилээд өрсөлдөгчд маш хүчтэй, шүүгчд маш чанга шүүж байна хэмээн ярьсан юм а. Тэгэхээр оролцогчдын хувьд одоо хэр өрсөлдөж байна? Оролцогч нар бол нэлээд чадвартай байна. Яг тэгэхээр дуу миний амьдралд тэмцээн бол цаг үе болсон юм уралдаан байна гэж ойлгож байна. Улсын ард түмэн төрхийн угаасаа юм авьяаслаг уран бүтээлч юм ард түмэн. Тэгэхээр энэ 50 залуучуудын дунд уран бүтээлээр оролцож байгаадаа би их баяртай байна. Өрсөлдөөн бол ширүүн бөгөөд тэр ялалт байгуулна гэж хэлэх хүн үнцэндээ алга байна. Шүүлт нэлээд нарийн явагдах байхаа гэж итгэж байна. Тэгэхээр шүүгчтэй өвдөр нь хэр хатуу шүүж байна? Хатуу байна. Ай зүрх болно. Одоо бид нар ямар нэгэн мэрэгжлийн хэмжээний алдаа гаргахыг бол шууд анзаарч харж байна. Тэрийг тухайн үед нь бидэд гоё зөвлөгөө өгөх, цааш алдаагаа засах чиглэлээр бидэрт ингэж хамтарч ажиллаж байгаа явдал нь бидэрт дараагийн тэмцээн уралдаанд амжилт гаргахад ихээхэн нөлөө үзүүлэх байхаа гэж ойлгож байгаа.
Зохион байгуулагчдын зүгээс тэмцээнийг 4 шаттайгаар зохион байгуулахар болсон бөгөөд эцсийн шатны шалгаруулалт 3 дугаар сарын 10-ны өдөр ойрт хөгжим жүжигний театрт явагдах юм байна. 3 дугаар шатны шалгаруулалтаас 15 хүнийг сонгоо авах бөгөөд эдгээр шилдэгүүд финалийн тоглолтод оролцох хэрэгтэй болох юм а. Үзэгч та бүхэндээ мэдээллийн хөтөлбөрийнхөө үргэлжлэлийг хэсэг реклам сурчлагын дараа хүргэнэ.